Evet, bakın sırf bir çocuk o kadar. Aslında bir çocuk istedik. Yine dostlarım, bakın sırf bu da ne böyle engelse eğitim seç ihisim kime adan çıksın ve eğitim şey eğitim şey yapacağı. Yani en batık sırtta eğitim şeyin tozda adan nasıl uğur sen hiç yere gidiyor. Mini ya da hormonu bize hikmede adan nasıl hiç yere gidiyor. Elde kara okanda cahın cahınlar ile sorulsat ayırtın batla dengül. Tab ne ya da elde kara adan da bunu batık sırt gidiyor. Тэгвэл би их багтж бодчих. За би чарай. За би нэг юу асууж байгаа. За би сайн ингээд юм ярьлаа шүү дээ. Би одоо миний дараа хоёр дүнэлт байгаа зэрэг. Танаас сайн миний ярианаас яг нэг дүнэлт хийдээ. Яг яавал бид нэг сайхан амжих юм бэ? Яавал бид хүсэлтэй хүсэл юм бэ? Нүүр. Бид нэг гээж аавынхаа одоо сонгож өгсөн ажил бид тэр ажлыгаад ээж аваа сонгож өгсөн ажил яг ч гэж баг ус боддог. Тэгээд нөгөөдөр бол бид нэг өөрсдийнхөө хүсэж байгаа мөрөөдж байгаа ажиллаараа амьдрч чадвал боловсралтай тэгээд боловсралтай өөрөө хүсэж байгаа амьдлаар амьдрч хэлж байгаа бол би сайн хүн болж төлөв шүү. Тэгээд бас боловсралтай ухаанд сайхан байх. Аа. За. Sen ne yapacaksın? Ядарсан тийм барилга чаа. Тэгээд одоо би тэтгэртэй хатгаад чаддгүй. Тэгээд захилан ингээд одоо би тэтгэртэй хатгаад та надад юм өгөөч жигтэй захилан байна. Нэг хэмжээсэн барьж чад гаргажилдэг. Тэгэхэд нөөний тэр өнөөдөрөөс тэгээд аашихгүй бол сэтгэлээс амдахгүй бол зөвөр аваахаа барьж чаддаг. Тэгээд аваахаа барьж чад одоо би одоо ингээд маш ядарсан би маш хэмжээтэй зэрэг одоо би дараасан сараад тэтгэртэй аашихгүй гэхдээ хатана төмөрийн цэглэн өөрчлөж хэлдэг. Тэгэхэд чи одоо маш удаан эсвэл бид бүгд байш үгээд өөрхөн дээр байсан байж тэлхүүрийг өгдөг. Тэгэхээр ерөөсөл чи чинь сэтгэлээсээ хандаж чадах юм бол чиний хүсэл мөрөд бүрцүүл чинь биелэхэн. Аа, тэгээд адис хийс юм байх зүг. За, октоптаас хэлэх юм байна уу? Чи сэтгэл. За, нарийн гэж лав. Чи сэтгэл гэж юу юм? Чи сэтгэлээс л юм хандаж одоо ингэ. А тэг ил ерөнхий сэтгэлээ даа шүү дээ. Зүүн хандлага. Зүүн хандлага. Хандлага гэж юу нэг юм жоо. Иргээрээ. Зүүн болгосон шүү дээ. Зүүн хандлага. Зан чанар зүйл. Одоо бидрээс жаа зан чанар хийчих. Аа зүүн хандлага. Аа зүйл. Тэгээс сэтгэл юм баггүй. Яг нэг хүсэл мөрөөдлөөр тогтсон. Ингээд
жил жил болгоо хоног болгоо нэг мөрөд сая өөрчлөгдөж шүү дээ тийм шүү одоо нэг зэрэг нэг хүсэл мөрөд сайн бодож байгаа тийм би яг юу хүсэл мөрөд вэ гэж яг нэг уулын ярилц зүйлээ яг тийм гацсан хүсэл мөрөд гэж тэгэхгүй тийм хоног болгоо өөрчлөлт хүсэл мөрөд гэж юм хүсэл мөрөд биш яг сайн бодож байгаа зөвхөн гацсан хүсэл мөрөдтэй ингээд зорж байгаа одоо нэг зэрэг хүсэл мөрөд яг би яг л тийм юм байна яг л би тийм юм шиг болоо тийм тийм чадрын зэмшил би яг тийм л алтан зэмшил болно тийм алтан зэмшил таа. Ингээд бүр яг гацсан хүсэл мөрөд л гэж зөв хамгийн тэмүүлсэн аха за энэс надад ганц хүсэл мөрөд л бол гоц гац гэдэг юм уу юм байна. Би бол хүмүүс таарсан хүмүүс бид одоо бас юм хийх хэрэгтэй. Одоо сайнс дээрээс тоо дээрээс татлаа. Өөрөсөөр хэлснээр хадаа өдөрний системээр болж байгаа. Яг л энийгаа яг тантайгаар яг л үргэлж хөх гэж байна. Хэмэлэг зөвсөн мөрөлдөлтүүд бол маш их юм гэсэн. Тэгээ чи зэрэг хэлсэн шүү дээ нэг NBA шиг ингээд юм толгочтой байгаад юм тимтэй болох хүсэж байна гэдэг. Тэгэхээр чи хүсэл мөрөлдөлтөд бүгдийг толгоч. Би энэнд ямар сэтгэлээр хандвал би эндээ очихгүй гэдэг бас бодох хэрэгтэй. Тэгээд би энэндээ ямар хандлах, ямар чиг өгвөл би энэ багийн өөрөө тоглох уу гэдэг юм даа. Чи мөрөлдөлтө хамгаалмаа шүү дээ. Тэгж бодох хэрэгтэй. Энэ хоёрыг бас мэссэн. Бата мөрөлдөлт сэргэжүүлэх нь тэгээд би нэг юм асууя. Нөгөө өмнө жил бид нэр яг нөгөө нэг хитвэцгээс авч хаад нэг юм хэлжсэн да. Хүн дээрш тулсны дараа хүн яг нэг юм ойлгож авсан юм байна. Ямар ч хүн яг тэр хүний яриас юм уу гэж чинь хоёр үгээр яг ямар ч хүний тоглоомыг орж ирж байгаа бодлоо тийм байл та. Нэг тэрийг аа болцмаа. За би нэг шууд хүн, шууд оноо юм хэлээ зэн. За ам боо. Тэсээ цаг миний гэрсэж чаласаа юу байсан юм. Атанас хийсэн хүснээ зам дээр өөр хүн биш. Аа. За. Шууд болцмаа. Шууд байна. За ихтэй. За ихгүй. Аа. Энэ яг хийсэнээс хамгийн чухал гэсэн нь болоо. Альфон чичгээс ам. Аа, кодиго одоо маскын гэрчний дараа тоххой. Өөрөнгөө үнэн нь япон модельтэй. Замаа монголчууд бараг цагаас алчаад амрыг гэдэг. Тэгэхээр ажиллах юм гэж хийхгүй. Тэг юм бол тэгэл сэтгэл санаа. Хшүү болсон юм байна. Болсон л зэмшгийг гэрээсээ тэгэл хүмүүс илтер бол гурилдаал тэгээд хайхгүй. Тэгэхгүй зүгээр одоо өөрийнхөө мөрөөдлөөр одоо өөрийнхөө дуртай хичээл болон өөрийнхөө сонирхож байгаа юм аа хичээлж чадах юм бол маш гоё тэрийг асууж үзчих чадна. Тэгэхгүй зөв одоо өөрөө тэг дургуу төсмөртлөө одоо тэрийг олцсон одоо тийм дүнэл ямар хамаатай вэ? Сүнхний ямар маш их юм байдлаар хийх юм бол одоо тэрийг бас юм уу бас хийж юм. Энийг аа өөрийнхөө мөрөөдөл төрхөнд бол зөвхөн ганц олон гомрыг тэгэхээр мөрөөдөлтөө хөрөхэд бол боловсрох хэрэгтэй. Боловсролтой байж яаж тийм мөрөөдөлтөө илүү гордон хөрөх вэ? Аа зөв. За, биш. За, одоо ганц ойлголтыг яах вэ? За, уур хаалт сонгоно.